Хяргал сумын ерөнхий боловсролын сургуулийн 2025 оны онцлог ажлаас танилцуулж байна. Алдартай говьяатны өлгийн нутаг Хяргал сумын ерөнхий боловсролын сургууль түүхт 100 жилийн ойгоо 2025 оны 7 дугаар сарын 21-ээс 23-ны өдрүүдэд төгсөлт ард иргэдийн хандив дэмжлэгээр ёслол төгөлдөр тэмдэглэн өнгөрүүлсэн. Сургуулийнхаа түүхэн ойг угтаж 41 бүтээлч ажил хийхээр төлөвлөсөн бөгөөд энэхүү ажлаа 97.5%-тай хийж хэрэгжүүлсэн. Үүний үр дүнд сургуулийн гадна дотн орчин сайжирч, сургуулийн түүхэн номыг бүтээж, ойн гарын бэлэг, хүндэтгэлийн арга хэмжээний бэлтгэл хангагдсан. Түүнчлэн ой угтаж, багшийн хөгжил, сургалтын чанарт ахиц гаргах олон үр дүнтэй ажлууд хийгдснээс энд онцлон дурдъя. Хяргал сумын харьяат Монгол Улсын ардын багш ЦЦВ-ний нэрэмжит бага ангийн багш нарын улсын 2-р уралдааныг Улсын тэргүүний 1-р сургуультай хамтран зохион байгуулж 3 сая төгрөгөөр шагналын сан ивент тэтгэж 4 багшийг амжилттай оролцуулсан. Энэхүү үйл ажиллагаараа дамжуулаад Улсын тэргүүний 1-р сургуультай хамтран ажиллах шийдвэрийн харилцаа тогтоосон. Мөн алдар туульчийн маягтгааны партийн мэндэлсний 170 жилийн ойд зориулсан Парчин ба Монгол туйлын түүхэн хөгжлийн асуудал олон улсын эрдэм шинжилгээний хурлыг амжилттай зохион байгуулсан. Монгол Улсын зөвлөх багш Сен Нарантуяа өөрийн нэрэмжит манлайлах ур чадвар оюуны өч багш нарын уралдаан анги нийтийн олимпиадыг зохион байгуулж 9 багш 5 ангийг шалгуулan 3.5 сая төгрөгөөр шагнаж урамшуулсан. Ойн баяр наадмаар Хяргал сумын ерөнхий боловсролын сургуулиас төрөн гарсан алдартай говьяатан тэдний үр хойчийн нэрэмжит тэмцээн 6 төрлөөр сургуулийн төгсөгчдийн хандиваар 4 төрлийн уралдааныг зохион байгуулсан. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдсан 3 давхар хичээлийн шин байр ашиглалтанд орж нээлттэй хийлээ. Ингэснээр 2025 оны 9-р сарын 1-ээс эхлэн сургалтын үйл ажиллагаагаа шинэ таатай орчинд явуулах боломж бүрдсэн. Парчин туульчийн үр хойч хөшөөг сэргээн засварлаж эхлийн хөшөө байршууллаа. Им ойны багшийн үр хүүхэд ахын дүүс сургуулийн түүхэн музейг шинчилсэн бүтээн байгуулалт хийгдлээ. Улсын их хурлын гишүүн Заяа Балын дэмжлэг, боловсролын яам, боловсролын ерөнхий газрын хөрөнгө оруулалт, Хяргал сумын ерөнхий боловсролын сургуулиас төрөн гарсан алдартай говьяатан тэдний үр хойч төгсөгчдийн хандив дэмжлэгээр 450 гаруй сая төгрөгийн сургалтын хэрэглэгтүүн тоног төхөөрөмжөөр хангагдаж шинэ сургуульд маань сургалтын таатай орчин бүрдлээ. Шинэ сургуульд интернетийн сүлжээ тавигдаж, цахим анги 2-ыг тогтжуулж, анги бүр ухаалагдaltaй боллоо. Ингэснээр холсон сургалтын арга зүйг нэвтрүүлж, цахим сургалтын орчин сайжирч, идэвхтэн Pearson хэлбэрийн хэрэгжилт нэмэгдэж, үр дүн 85-аас 92% хүрлээ.